Одоо яг энэ уул уурхай гэдэг чинь сайн муу хэлэгддэг, ингээд нийгмийн одоо нэлээд л том сэдэв болж явдаг. За, нөгөө талаасаа эдийн засгийн талаасаа ч одоо маш том одоо үүрэг рольтой ийм салбар, нуруунд дээр авч явдаг ч гэж ярьдаг. Тэгэхээр яг энэ сонирхолтой салбарыг одоо дотор нь байгаа, яг энэ уул уурхай дотор нь ажиллаж байгаа ийм хүмүүс энэ подкастыг санаачлаа. Зочид нь бас аягүй органик те. Яг тэр дотор нь ажилладаг, олон жил туршлага бий болгосон ийм хүмүүсийг л оруулж ирж одоо хүнсний бүтээгдэхүүнээр бол одоо генийн өөрчлөлтгүй хүнс гэдэг шиг одоо ямар нэгэн ийм хувь, ямар нэгэн компани ч байд юм уу, ямар нэгэн одоо улс төр нам хүчтэй юу гэдэг. Янз бүрийн ийм химийн элементгүй одоо орцгоод ийм органик л уул уурхай подкастыг бий болгохын төлөө юм гэж харж байна.